нэгдүгээрлийн 2020 оны 23 дугаар тогтоолоор батлагдсан Монгол улсыг 2021-25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийн биелэлт 24 дугаар тогтоолоор батлсан Монгол улсын засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн хэрэгжилтийг хуулийн хугацаанд гарган засгийн газрын уралдаанаар хэлсэн улсын хурл дөрвөн мэдүүлсний дагуу танилцуулж байна. Засгийн газар 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөг засгийн газрын 2020 оны 12 дугаар сарын 9-ний өдрийн 203 дугаар тогтоолоор батлан хэрэгжүүлж байна. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн хэрэгжилтийг засгийн газрын 2020 оны 206 дугаар тогтоолоор батлагдсан бодлогын баримт бичгийн хэрэгжилт захиргааны байгууллагын үйл ажиллагааны хяналт шинжилгээ үнэлгээ хийх нийтлэг журмын дагуу хүрсэн төвшин хөрөх төвшөнтөнд харьцуулан бодит гүйцэтгэлийг гаргахад 2021 оны байдлаар 74.5% харин өссөн дүнгээр 19.5% хэрэгжилттэй байна. 2020 онд мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөө босруулахдаа цар тахлын үед цаашид үргэлжлэх төлөвтэй байсан учраас 2021 онд зураг төсөл босруулах, судалгаа хийх, төсөв батлуулах, эхлүүлэх зэрэг бэлтгэл ажил хангах зорилт арга хэмжээг ихээхэн төлөвлөсөн мөрийн хөтөлбөрт хэрэгжилт ийхүү өндөр гарахад нөлөөлжээ. Хөтөлбөрийн хэрэгжилтийг бодлого төсвөрээр харуулбал COVID-19 халдвар цар тахлаас үүдэлтэй нийгмийн эдийн засгийн хүндрэлийг даван туулах бодлого 88%, хүний хөгжлийн бодлого 76.5%, эдийн засгийн бодлого 70.9%, засаглалын бодлого 76%, ногоо хөгжлийн бодлого 65%, нийслэл ба бүс орон нутгийн хөгжлийн бодлого 79% тус тус хэрэгжилттэй байна. Монгол улсыг 2021-25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлд 9 зорилго 47 зорилтын хүрээнд 2021-25 онд 243 арга хэмжээг хэрэгжүүлэхээр батлсан бөгөөд 2021 оны явцын дундаж үнэлгээ 79.3% биелэлттэй байна. Монгол улсыг 2021-25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлт засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд үр дүнтэй хэрэгжиж байгаа томоохон зорилт арга хэмжээнээс дурдвал засгийн газраас цахилгаан дулааны эрчим хүч, дулааны уур хэрэгслэний төлбөр, цэвэр бохир усны үйлчилгээний төлбөрийн тодорхой хувийг хариуцсан төлсөн. Хүүхдийн мөнгөнд итгэмжийг 100 сая төгрөгт хөргөж нэмэгдүүлв. Иргэн бүрд 300 сая төгрөгийн нэг удаагийн тэтгэмж, 2.2 сая насан туршид 50 сая төгрөгийн урамшуул олгосон. Хүн амын коронавирус халдварын эсрэг вакцины 1-р тунд 70%, 2-р тунд 67%, 3-р тунд 32%, 4-р тунд 3.4%-ийг тус тус хамруулад байна. Цар тахал эхснээс хойш нийт 36,360 монгол иргэдээ эх оронд нь эрүүлэх ажлыг зохион байгуулж амжлаа. Эрүүл мэндийн хамгаалж эдийн засгаас сэргийх 10 их найдын цогц төлөвлөгөөний хүрээнд ажлын байрыг дэмжих зээлд 1.9 их найд төгрөг, репо санхүүжилтийн зээлийн хүрээнд нийт 789.8 тэрбум төгрөг, ипотекийн өнгөлтөө зээлийн хүрээнд 925 тэрбум төгрөг, хөдөөж хувь дэмжих болон малчтыг дэмжих зээлийн хүрээнд 384.2 тэрбум төгрөг тус тус олгосон байна. 2021 оны байдлаар 40 цэцэрлэг, 32 сургууль, 5 спорт зал, 12 дотор байрыг ашиглалтанд оруулав. Дулааны 4-р тахлын станцын хүчин чадлыг 46 мегаваттаар өргөтгөлөө. Хоёутлогоо төслийн гадны хөрөнгө оруулагч талтай хилцээр хийх ажлын явцад үр дүн гарч хөрөнгө оруулагч тал өмнө нь үйлссэн 2.3 тэрбум ам долларын үрийг 100% барагдуулж, ирээдүйд тооцогдох 22 тэрбум ам долларын үр өсөхгүй болсноор оюутлогоо төслийн засгийн газрын эзэмшлийн 34% Монгол улсад үн төлбөргүй ирэх боломжтой болсон. Мөн гүний уурхайн үйлдвэрлэлийг 2022 оны 1-р сарын 22-нд эхлүүллээ. Цахим үйлчлэгээний нэгдсэн E-Mongolia системд төрийн 562 үйлчлэгийг нэгтгэж, төрийн үйлчлэгийг хөнгөн шуурхай хүнд сурталгүй болгоход нөлөөдгүй анхаарлаа. Монгол улс 2020 оны 11-р сарын 12-ний өдрөөс эхлэн 2 жилийн хугацаанд 7 удаа тогтоосон хатуу үйл хоринд нийт 79 хоногийг өнгөрөөж, бусад бүх цаг хугацаанд гамшигтай хамгаалах өндөржүүлсэн бэлэн байдалд байлаа. Экспорт тасалдаж олон улсын ачаа тээврийн эргэлт эрс удааширч, хичээл сургууль танхимаар хичээлэх боломжгүй болж, үйлчлэгээний бүхий л газрууд үүд хаалгаа барьж 200 гаруй мянган ажлын байр эрсэлт орж, эдийн засаг 1992 оноос хойш анхудаа 5.3% хүртэл агшиж, улсын төсвийн орлого 23% тасарсан нэг хүн цаг үеийг даван туулах, засгийн газраас цар тахлын үеийн эдийн засгийг эрчимжүүлэх, эдийн засгийн тусгаар тогтнол бий даасан байдлыг хангам бэхжүүлэх, алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого хэрэгжих суурь нөхцөлийг бүрдүүлэх, хөгжлийн хязгаарлагч хүчин зүйлийг цаг алдалгүй шийдвэрлэх зорилго бүхий шинэ сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлж эхлээд байна. Та бүхэнд Монгол улсыг 2021-25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг 2021 оны хэрэгжилтийн явцын хамт тайлан авсралтуудыг хөргүүлсэн байгаа.
агаарлаасан байлаа.